Орой мэндийг хүрэг үзэгчтэй MBC мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхон анхаарлаа нь болно. Алдар дэхийн 1-2 дугаар удангор Улаангуй сумын 101 нээж шагнаглаа. Хүүхдийн байрын нэгдсэн үйл ажиллагаа цэнгэлд хүрээлэнд болно. Улаангуй суманд маргааш автомашин өдөр болно. Аймгийн хэмжээнд тариалалт 82% явагдаж байна. Цогцлбор нэгдүгээр сургуулийн сурагч Батбай Исхлангийн бодол өсөлсөн бороо шүлгийн номын нээлт боллоо. Улаангуй сумын 2 дугаар агт 60 хүүхдийн цэцэрлэгийн шав тавих ёсол үйл ажиллагаа боллоо. Аймгийн удирдлагууд хүүхдийн паркийн үйл ажиллагаатай танилцлаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн 5 дугаар хуралдаан боллоо. Эдгээр улмст medeelliin дэлгэрэнгүй одоо хүргэе. Мэдээлж байна. Жил бүрийн их хурсын баярыг тохиолдуулан Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар 4 болон 6 хүүхэд төрүүлж өсгсөн эхчүүдэд алдар дэхийн 1-2 дугаар одонгоор шагнадаг үлээ. Тэгвэл Улаангуй сумын 101 нээж алдар дэхийн одонгоо аймаг сумын удирдлагуудаас гар тавлаа. Манай улсад шагнал хавтгаарсны энэ үед хамгийн шударгаар эзэндээ очдог шагнал бол олон хүүхэд төрүүлж өсгөж улсынхаа хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулж яваа ээжүүдэд олгодог алдар дэхийн 1-2 дугаар од юм а. Алдар дэхийн одон жил бүрийн их хурсын баярын үеэр Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар өгдөг томоохон хүндтэй шагнал гэдгийг хүн бүр мэднэ. Тэгвэл өнөөдөр Улаангуй сумын 6 их алдар дэхийн 1-р одонгоор 95 их алдар дэхийн 2-р одонгоор шагнагдлаа. Өнөөдөр алдар дэхийн удан гардуулах ёслолын арга хэмжээ энэ баярын үйл ажиллагаатай хамт явагдаж байна. Ингээд өнөөдөр энэ цугласан алдраа бяцхан нүрс болон нийт ээжүүдтэй, эхчүүдтэй их хурсын баярын халуун баярыг өргөн дэвшиж цаашдын амьдралд аз жаргал, сайн сайхан бүхний хүсээ өрөөж эрүүл энхийн хүсээ өрөөж энэхүү одон гардуулах ёслолын үйл ажиллагааг нээсэн мэдэгдэе. За өнөөдөр Улаангуй сумын ерөнхийлөгчийн зарилгаар болдог алдар дэхийн одонгийн гардуулах ёслолын үйл ажиллагаа энэ ажиллагааны эхэлж байна. Өнөөдөр Улаангуй сумд 1-р эхийн одонгоор 6 2-р эхийн одонгоор бол 95 хүний материал зөвшөөрөгдөж ирсэн. Өнөөдөр тараагтаар бэлэн болоод үйл ажиллагааны нээлттэй үйл ажиллагаа хийгдээд явж байна. За нийт одон гардаж явж байгаа төрийн алдар дэхийн одон гардаж явж байгаа нийт эхчүүдтэй болон ажлын өндөр амжилт болон эрүүл энх сайн сайхан бүгдийг хүсэж өрөөж байна. Алдар дэхийн одонгоо гардаж авсан эхчүүдийн сэтгэлдлийг сонслоо. Эхчүүд үр хүүхдүүдэд эрүүл энх сайн сайхан явбал ээж хүний аз жаргал байдаг хэмээн ярьж байсан юм а. Маш их баяртай байна. Ингээд улсын нийт ээжүүдтэй маргааш болох их хурсын баярын мэндийг хүргье. Их хүн гэж миний бодлоор бол ертөнцийг харах цонхол гэж би боддог. Ингээд хайрт ээжтэй маш их хайртай шүү. Танаараа маш их байхархаж явдаг шүү гэдэг ээжтэй бас баярын мэндийг хүргье. Надтай адилхан энэ алдар дэхийн одон авч байгаа бүх эхчүүдэд баяр хүргэе. Нийт сэтгэл маш өндөр байна. Ханигт үрсэдэндээ ээж аавда баярлж явдаг. Ханигт үрсэдэндээ ээж аавда бүгд их баярлж явдаг. За өнөөдөр би ерөнхийлөгчийн зарилгаар ингээд төрийн том одон авсандаа маш их баяртай байна. Тэгээд бүх энэ одон авсан ээжтэй 6 хүүхдийн баярын мэнд хүргэж эрүүл энх сайн сайхан бүхний хүсээ өрөөё. За би 4 хүүхэд төрүүлж өсгөж байгаа. Баг охин маань дөнгөж сая 5 сарын 13-нд нэг нас хүрсэн байгаа. Хүний бахархад юу вэ? Энийг бодсоо та өөрөө юу гэж боддог вэ? За их хүний бахархад үр хүүхдээ сайн сайхан хүмүүжүүлж аз жаргалтай өнөр өтгөн байханд л их хүний баяр баясгал юм. Монгол Улсын хувьд 1952 оноос эхлэн их хурсын баярын өдрийг өргөн хүрээндээ тэмдэглэж иржээ. Алдар дэхчүүдийн одонго аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат, аймгийн засаг дарга Батсайхан болон аймгийн удирдлагууд аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөд гардуулан өгч баяр хүргэлээ. Дараагийн мэдээ. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр манай улс 1952 оноос эхлэн тэмдэглэж ирсэн төвхтэй. Үүнтэй холбоотойгоор Улаангуй сум хүүхэд бүр инээж өгөрөнд дор цэнг төв цэнгэлдэх хүрээлэндээ 6 дугаар сарын 1-ний өдрийг хүүхдийн баярын арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Мөн энэ өдрийг Улаангуй сумын хэмжээнд автомашин өдөр болгон тэмдэглэнэ.
Хүүхдийн баярын нээлтийн үйл ажиллагаа өглөө 9 цагаас төв цэнгэлдэх хүрээлэнд эхэлнэ. Энэ үеэр 700 хүүхэд оролцсон хүүхдийн парад, цэцэрлэгийн 180 хүүхэд оролцсон 4 ордын бие биелгээний цомрлог, аймгийн зас дарганы нэрмжит авьяас 2016-2017 наадмын алтан медальтнуудын урлагийн тоглолт зэрэг урлаг соёлын арга хэмжээ болохоос гадна хүүхдүүдийн дунд спортын уралдаан тэмцээн мөн зохион байгуулагдах юм байна. Өөнд 2 насны ангилаар ундаг дугуйн тэмцээн, хүүхдийн үндэсний бүхийн барилдаан, гүйлтийн тэмцээн тус зохион байгуулагдана. Энэ жилийн хүүхдийн баярын онцлог гэвэл Улаангом сумын хэмжээнд 6 дугаар сарын 1-ний өдрийг автомашингүй өдөр болгож байгаагаараа онцлогтой болох юм а. Улс улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр 6 сарын 1-ний өдрийг Улаангом сумын зас дарганы тамирын газар, хүүхэд гэр бүл хөгжлийн газар, биеийн тамирын спорт хороо, боловсролын газар гэсэн байгууллагаас хамтран зохион байгуулна. Ерөнхийдөө өдөртөмж хөтөлбөрүүд нь гарсан байгаа. Иргэдэд мэдээлэхэд бол наадмын талбай юу цэнгэлдэгт зохион байгуулагдана. Хүүхдийн парк ажилдгаар ажиллаж байгаа. Маргааш тэгээд бас машингүй өдөр аймгийн зас даргын захирам зарсан байгаа машингүй өдөр байгаа. Бас гэр бүлээрээ хүүхдэд дагуулад тэгээд алхаж очиод талбайдаа баярлаад баяр наадмын үйл ажиллагаанд хойшуурны гэр үйлдвэр үйлчилгээ уулах павильонууд ажиллаж байгаа. Зас даргын тамгын газраас аль бисны зөвшөөрлийг хэвлээд тэгээд 29:30 өдрүүдэд одоо тараагдсан байна. Үлдсэн хүмүүс бол 31-ний өглөөгөөс авч болно. Тэгээд иргэд маань олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг баяр ёслолтойгоор эрүүл орчинд цэвэр агаартай машингүй тэгээд сайхан тэмдэг хаа гэж бодож байна. Энэ жилийн хүүхдийн баярыг хүүхэд бүр инээж байг уран дор тэмдэглэн өнгөрүүлэх нэ. Улаангомчууд та бүхэн гэр бүлээрээ төв зэнгэлтэд хүрэлцэн очиж баярын арга хэмжээг үз сонирхохыг хүсье. Дараагийн мэдээ манай аймгийн тариалтын явц 82 хувьд үргэлжилж байгааг хүнсгүүд аж ахуйн газраас мэдээллээ. Энэ жилээ 5600 гад Улаанбaatar тариалахаас одоогоор 5000 гад тариалт хийсэн байна. Одоогийн байдлаар аймгийн хэмжээнд 66 гад хүнсний ногоо, 185 гад төмс хүнсний ногоо, 9 гад тэжээлийн ургамал, 15.9 гад жимс жимсгэн тариалаад байгаа юм байна. Цагуурийн байгууллагаас 6-7 дугаар саруудад турдгундас багтаа байгаа учраас соёолтонд сөргөөр нөлөөлнө. Тиймээс үйл будах арга хэмжээг цагуур хүнсгүүд аж ахуйн газар хамтран зохион байгуулах болсон байна. Хаврын тариалтын явцын мэдүүлэлээр Улаанбaatar 5000 га тариалж хийж байгаа. Үүнээс 89 хувьтай яваа. Хүнсний ногоо 66 га буюу 61.9 хувьтай. Төмс хүнсний ногоо болохоор 185 га буюу 68 хувьтай. Тэжээлийн ургамал хийсэн га, жимс жимсг нь 15.9 гаатай одоо тариалтын явц явж байна. Тариалт хийгдэж байна. За тулгамдж байгаа асуудал болохоор цаг агаар байгаа 6-7 сард урд урдны жилүүдийг отоход одоо цаг агаар аягийг хуурашилтай байгаа. Дараалалчд болохоор цаг агаар ийм холбогдуулна одоо биднэрт үйл будуулах арга хэмжээ аваач гэж байгаа. Тэгээ улс даяараа одоо үйл будуулах ажлыг одоо нэгдсэн арга хэмжээнд зохион байгуулнаа. Ингэснээр одоо биднэрт одоо үйл будуулах шаардлагатай сумуудаа бид нар хуваарлтыг хийгээд үйл будуулах ажлыг цаг агаартайгаа хамтран зохион байгуулнаа. Мөн одоо 60 гаруй иргэн аж ахуйн нэгжид одоо шатхууны урьдчилгаа 50% төлөөд намар төлөвлөлтөй нөхцөлтэйгээр одоо шатхуун олгосон байгаа. Энд болохоор ингэснээр одоо цанхүүгийн том дэмжлэг одоо энд явагдаж байгаа. Цаашдаа бол одоо бид нар тариаланчтай газар дээр нь очиж үзээд одоо хянан баталгаа соёлтын үеэр одоо явна. Бүх сумуудаар тариалт хийсэн сумууд руугаа баруун тургуун тариална, сагил гэх мэт сумууд руугаа явж одоо соёлтын байдалтайгаа танилцсан. Цаашид мөн хүнсгүүд аж ахуйн газраас тариалан эрхлэгчдээс уран шийн захиалга авч уран шийх иргэн аж ахуйн нэгжүүдтэй хамтарч ажиллах юм байна. Уран шийхэд мөн тариалан эрхлэлтийн сангаас удирчилсан 50% төлөөд үлдсэн 50%-ийг нь намар өгөхөөр шатхуун олгож байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар усан хэмжээ нийт 7 төмөр асч байна гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Тодорхойлбол Сэлэнг аймгийн Ерөө сум, Төв аймгийн Эрдэнэ сумын зааг, Арцад уулын орчин буюу Минжи хаан гад 1, Хөвсгөл аймгийн Цагаан Үүр суманд 2, Тариалан суманд 1, Булган аймгийн Хутаг өндөр суманд 1, Төв аймгийн Мөнгөн морь суманд 1, Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан суманд 1 төмөр асж байгаа юм. Дээрх төмрүүдээс Хөвсгөл аймгийн Цагаан Үүр суманд гарсан 1, Тариалан суманд гарсан 1 төмрийг цурамд оруулжээ. Төмрийн голомцлоор онцгой байдлын албанаас 160 албан хаагч 10 автомашинтаагаар орон нутгаас 174
нь 13 автомашин 62 морьтойгоор нийт 334 хүн 23 автомашин 62 морьтойгоор ажиллаж байна. Хурд тундас багтаа цаг агаар хальж хуурайшилд эрчимтэй явагдаж төмрийн нөхцөл байдал хүндэрч төмрийн голомт дэмэгдсэн тул Сэлэн аймгийн ерөөс сум, Төв аймгийн Эрдэс сумын цаг арц дуулийн орчин буюу Минжи ханга Төв аймгийн Мөнгөн морьт сумын нутагт гарсан төмрийн голомтод өчигдөр аврах тусгай ангийн 20 албан агчийг зэвсэгтгчний 303 дугаар ангийн МИД 171 загварын нисдэг тэргээр хүргэж төмрийг шуурхаа унтрах арга хэмжээ авч ажиллаж байна. Их хурлын баярыг тохиолдуулан Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэбат өнөөдөр гэмтэл цог судлалын үндэсний төвд хэвтэн нэмжлүүлж 111 хүүхдэд гарын бэлэг илгээсэн байна. Түүний бэлгийг засгийн газрын хэрэг эрт газрын дарга бямсрын хүүхдүүдэд хүргэж гардууллаа. Тэрээр бага насны хүүхдүүд автомашины осолд өртөх, төдөгдөх зэргээр ахуйн халдлагад өртөж эрүүл мэндээр хохирох тохиолдол маш их гарсаар байна. Иймд амин эрдэнэ болсон алаг үрсээ асран хамгаалж, аюулгүй орчинд өсгөн хүмүүжүүлэхэд анхаарлаа хандуулж, илүү санаа тавихыг эцэгчүүдээс хүсье гэсэн ерөнхий сайдын нүгийг та бүхнээр дамжуулан Монголын нийт эцэгчүүдэд хүргэж ангиллаа. Хүүхдүүд голдоо ахуйн хүрээнд байгаа ус услагч, халуун тогоо, усны хайж, залгуур, бүрэн бус цахилгаан хэрэгсэлтэй харьцсан шинжилгээний гацуур модны гэрлийг амдаа зайлжснаас болж төлөвлөлт тохиолдох байгааг эмчнэр хэлж байлаа. Ерөнхий сайд Эрдэнэбат шинэ оны босгон дээр мэндэлсэн 121 хүүхдэд мөн гарын бэлгийг хүргэж байсан юм гэж засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцаалнаас мэдээллээ. Хөлбөмбөгийн талбай дээр ур чадвараас орж олон янзын өрсөлдөгчтэй учирч байсан барьцлын алдарт хөлбөмбөгч нь Нямарт Японы мэрэгжлийн сумуу бүхий Якузано Харамапужи Кохи шиг аврахтаа таарч байгаагүй нь лавтай. Харамапужи бямдарж Японы нийслэл Токиотын Харачиюку дүүрэгдэх Гага Милано брендийн дэлгүрт болж өнгөрсөн хөлбөмбөгч Нямарын нэрийн буган цагийг танилцуулах өдрөлтөд хүрэлцээржээ. Танилцуулгын Испанийн хөлбөмбөгч Барселона багийн тамирчин Нямар Монголын сумууч Харамапужи нар нөхөрсгөр бие биетэйгээ тэврэлтэн зураг татуулж байсан байна. Дэлгүүрийн гадна алдартай хоёр тамирчин зурвасхан ч харах гэсэн хүмүүс олноор цугларсан гинэ. Хөлбөмбөгч нь ямар н тус брендийн албан ёсны нүүр царай болохоос өмнө үнж хэрэглэгчин байсаар иржээ. Тэрээр өмнө нь тус брендийн дэлгүүрээс 14 ширхэг цагийг 180 мянган $8,000 худалдан авсан удаатай ба энэ явдлаас хойш Гага Милано брендийн хамт олон түнд өөрийн нэрийн буган цаг бүтээх саналыг тавьсан гинэ. Ямар нэрийн шин буган цаг танилцуулах өдөрлөгт Осака Харамапужигаас гадна Гага Милано брендийн ерөнхийлөгч Рубен Тималан мөн хүрэлцээржээ. Дэлгүүрийн гадна цугласан хүмүүсийн дотор барьцлын алдартай хөлбөмбөгчнөөс илүүтэйгээр Японы мэрэгжлийн сумуу бүхий аврагыг харахыг хүсэн дийлэх байжээ. Харамапужи Кохин Японы мэрэгжлийн сумагийн дээд цол болох Якузано цолыг хүрсэн гадаадын 5 дахь бүх юм Нямарын найдлаар тэрбээр карьерийнхаа туршид хүртэж болох бүхий л дээд чагналуудыг хүртсэн нэг юм а. Манай улс олон улсын валютын сангийн хөтөлбөр хамрагдсан өдөр эхний ээлжийн санхүүжилт болох 38.6 сая $, Монгол банкны даасанд оржээ. Засгийн газар олон улсын валютын сангийнхантай харилцан тохиролцож тэдний тавьсан шаардлагыг биелүүлсэний үндсэн дээр уг хөтөлбөрт хамрагдсан мэлээ. Эрх баригчид уг хөтөлбөрт хамрагдсанаар эдийн засгаас сэргээх, тогтворжуулах, валютын нөөц нэмэгдүүлэх, эдийн засгийн сахилга батаа дээшлүүлэх, төсвийн алдагдлыг бууруулж хямралаас гарна гэж үзэж байгаа юм. Тиймээс валютын сангийн тавьсан шаардлагыг биелүүлж, эхний ээлжийн мөнгөө зөв зохистой зарцуулж чадвал дараагийн ээлжийн мөнгө орж ирнэ. Тодруулбал 2019 он хүртэл үе шатаагаар олон улсын валютын сангаас $434 сая орж ирэх юм а. Валютын сангийнхны шаардлага гэж нэрлэдэг байгаа 7 төрлийн татвараа нэмсний үр дүнд орж ирсэн 38.6 сая $-ыг одоо юунд зарцуулах вэ гэдэг хүлээлт үүсэж байна. Албаныхны тайлбарлаж байгаагаар эхний ээлжийн санхүүжилтийг Монгол банк нөөц нэмэгдүүлэх, төлбөрийн тэнцлийн дарамтыг бууруулахад зарцуулахаар төлөвлөд байгаа юм. Ингэснээр валютын ханш тогтворж эдийн засагт эерэг үзүүлэлт гарч ирсэн талаар албаныхын тайлбарлаж байна. Үүний үр дүнд зах зээл дээр итгэлцэл сэргэн гэж тооцоолол хийжээ. Цаашид хөтөлбөр хэрэгжих хугацаанд Монгол улсад үнийн тогтвортой байдал хангагдах, валютын нөөц нэмэгдэн $4 тэрбум орчимд хүрэх, төгрөгийн гадаад валютаар харьцах ханш тогтворж, өөрийн тогтвортой байдал хангагдах зэрэг эерэг өөрчлөлтүүд бий болохоор хүлээгдэж байгааг албаных нь онцолж байна. Харин олон улсын валютын сангийн суурин төлөөлөгч Нейсакер хөтөлбөрийн нөхцөл хүндэж амжилттай хэрэгжүүлнэ гэж бодож байна. Тогтвортой эдийн засгийн бааз суурь бүрдэн төсвийн алдагдлыг аажимдаа бууруулах зорилтыг хэрэгжүүлэн Монгол улсын нийт өр маш өндөр түвшинд байгаа учраас төсвийн алдагдлыг бууруулж байж өрийн дарамтаа салах боломж өртнө. Тэгэхээр засгийн газар шатандаа хэмнэлтийн тогтолцоог бүрдүүлэх ёстой хэмээн мэдгдсэн юм а. Мэдээж олон улсын валютын сангийнхан манай улсад өгсөн эхний ээлжийн санхүүжилт юунд зарцуулагдаж хөтөлбөр амжилттай хэрэгжиж байгаа эсхийг 3 сар тутамчаалах юм байна. Хэрвээ хөтөлбөр хангалтгүй хэрэгжиж байвал цуслах хүртэл арга хэмжээ авах юм байна. Дараагийн мэдээ цогцлбор 1-р сургуулийн 12 дугаар ангийн сурагч Батбаясгалан өөрийн анхны шүлгийн төврээ уншигчдийнхаа гар дээр хүргэлээ. Тэрээр аав ээж найз нөхөд сургуулийнхаа хамт олонтойгоо номын нээлтийн үйл ажиллагаагаа зохион байгуулсан.
Бат Баясгалан цагаан архин суманд 9 жилийн сургуулиа дүүргээ цогцлох 1-р сургуульд ирж суралцжээ. Суралцах хугацаанд өөрийн авьяасаа хөгжүүлж амийн хүрэл тулга уран жиргээ тэмцээнүүдэд амжилт оролцож байсан байна. Тэрээр бага наснаас шүлэг бишиж эхэлсэн бөгөөд өнөөдөр инхүү бичсэн шүлгүүдээр шүлгийн төвөр гаргасан байна. Бодол усалсан бороо шүлгийн төвөр нийтдээ 100 гаруй шүлгнээс үтжээ. Бодол усалсан бороо номын нээлтэнд ахмад зохиол сэтгүүлчид сургуулийн багш нар аав ээж өвөө нутгийн ахын дүүс нь оролцож Бат Баясгаланд амжилтын нээдийг хүслээ. За Бат Баясгалан маань бүр одоо дунд ангиас эхлээд шүлгийг бол бичиж эхэлсэн. Тэгээд одоо энэ төгсөж байгаа энэ сурагч ахуй насандаа бол энэхүү бодол уссан бороо гэсэн ийм шүлгийн эмгэтгэл ном хэвлүүллээ. Сурагч ахуй насандаа шүлэг зохиол бичиж ном хэвлүүлнэ гэдэг бол тухайн сурагчийн маань ундрмал их авьяас гэж үзэж байна. Бат Баясгалан шүлгийн маань онцлог их чөлөөт сэтгэлгээтэй. Тэгээ аливаа зүйлийн одоо дотоод сэтгэлдээ одоо эрэл хайгуул хийсэн. Тэгээд ямар нэгэн зүйлд баригдаагүй. Мөн одоо амьдралын одоо тэр бодит зүйлийг тийм ээ орчин нөхцөлөө их мэдэрч үтсэн. Бас мань зарим шүлгүүд нь бол одоо энэ амьдрал дээр ирээдүйд байж болох гэсэн зүйлсүүдийг бол зөвнөж бичсэн байдгаар бас их онцлог байдаг. Өөрийн анхны бие даасан номоо хэвлэн гаргаж уншигч үзэгч та бүхнийхээ сонорыг мэлэх бэлмийг нээх ийм хаалга нэгдэж байгаад би баяртай байна. За тэгээд энэ ном нь болох тэр бодол уссан бороо хэмээн нэрлэгдсэн байгаа. Тэгээд бороо гэдэг бол юмны үндсийг тэтгэж байдаг. Дандаа юмыг тийм дэлгэрүүлж байдаг. Тийм сайхан зүйл юм аа. Тийм ч учраас би миний номыг уншаад тэр уншсан тэр балчир жаалхан күүч гэсэн тэр олон он жилийг ардаа утсан тэр ахмад хөгжиж гисэн нэгийг бодож хоёрыг тунгааж тэрнээс өчүүхэн гэсэн сургамж яваасаа гэсэндээ энэ номоо инхүү бичиж, инхүү хэвлэж, инхүү нэрлсэн юм аа. Намайг үргэлж дэмжиж байдаг юуны юм манай аав ээж буурлаа. Буурл ээж. Тэгээд ачид багш нар сумын удирдлага, сургуулийн удирдлага, сум орон нутгийнхан маань ах トゥ хамаатан садан анд найз нөхөд та бүхэндээ намайг мэддэг таньдаг бүх хүндээ намайг байнга тусалж дэмжиж яадаг та бүхэндээ баярлалаа. Та нарын зэрэгтэй би өдөө хүрсэн. Та нарын зэрэгтэй энэ номыг би гаргаж байгаа. Тийм болохоор та нар бол миний ийм явах энэ номыг гаргах хамгийн тийм түлхүүр нь болж гисэн хүмүүс юм шүү. Цагаан архин сумаас ачхуу Бат Баясгаланхаа бодол уссан бороо номын нээлтэнд ирж байна. Тэг хүүдээ маш баярлж байна. Миний хүү хизээний бас их сайхан тийм томоотоо ухаантай ийм хүү байгаа юм. Тэгээ өвөн одоо хүүгээ цаашдаа ч одоо энэ сайхан яруу найрагч олон ч ном зохиож гарах болоо гэж ингэж бодож байгаа. Миний хүү өсгөөс номын бас юм авьяас эрдэмтэй ингэж төрсөн болов гэж боддtiin. Сургууль суугаагүй байхдаа цагаан толгой ном айлаас олоод ирчихсэн. Уншиж байдаг. Их сониуч ер нь юм чэйжлэхтэй тийм оо доктор сайтай байсан. Бага ингэж суугаад энэ юугаа шүлэг уншиж гарч ирж медаль авч ирж чад энэ мэрэгчлэлтэд бүртгэж ороод тэгээд энэ 1-10 жил дэрж энэ сайхан алтан гартай багш түнш их баярж явдээ. Ахлах сургуульд анхныхаа шүлгийн төвөөрөө бүтээсэн энэ хүүд илүү их амжилт, илүү их ирээдүй байгаа нь харагдаж байна. Бат Баясгалан яруу найргийн хянжлан бүрхэн өн мөнхөд ивэж болтугай. Дараагийн мэдээ 2016 оны аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд 2 дугаараа сонгогдсон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Улаанбаатар хот дахь Улаан сумын нутгийн зөвлөлийн дарга од гэрэл өөрийн хөрөнгөөр 60 хүүхдийн цэцэрлэг барихаар сонгуулийн мөрөн хөтөлбөртөд тусгасан байсан. Тэгвэл өнөөдөр энэ хүн бүтээн байгуулалтын ажил биелэлээ олж хүүхдийн паркын урт талд барилгын шавыг тавьсан байна. 2016 оны аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд одоо 2 дугаар багаа сонгогдсон од гэрэл төлөөлөгч маань одоо сонгуулийн мөрийн хөтөлбөртөд бол томоохон ажлуудыг бол хийж төлөвлөхөөр тусгасан байдаг. Үүний нэг нь бол 60 хүүхдийн одоо цэцэрлэг байгаа. Тэгэхээр энэ хүү цэцэрлэгийг бол барихаар одоо барьж эхлэхээр одоо өнөөдөр бол шавыг тавиад байна. Тэгэхээр өнөөдрийн үйл ажиллагаанд аймгийн удирдлагууд болон за сумын удирдлагууд бол ирж оролцлоо. За тэгэхээр энэ хүү цэцэрлэгийг бол за 4-р баг 2-р багийн нутагт бол нутаг болох одоо хүүхдийн паркын яг чанга урталт бол барихаар бол төлөвлөсний дагуу бол өнөөдөр шав тавих хэсгийн үйл ажиллагааг бол зохион байгууллаа. Тэгэхээр энэ хүү шав тавих хэслэлд оролцож байгаа за төлөөлөгчдийн болон за хүмүүсийн сэтгэлдлийг бол хүргье. За өнөөдөр энэ 2-р багийн нутаг дэсгэр дээр хувийн хөрөнгө оруулалтаар
баригдаж эхлэх 60 хүүхдийн цэцэрлэгийн шавт авах ёслол ажиллагаа өнөөдөр одоо болж байна. Тэгээ энэ бол одоо би 2016 оны сонгуулийн үр дүнд энэ багаас нийт дийлэнх иргэдийн саналыг авч аймгийн дөрөв төлөөлөгч болсны хувьд одоо тэгээд хийж хэрэгжүүлж байгаа ажлын маань бас нэг хэсэг тий одоо сонгуулийн өнгөрөөд бараг 300 гаруй онцлоо жил шахам нөрөөсөж байна. Энэ хугацаанд бол бас нэлээд олон ажил хийж ирсэн. Энэ бол нэг хэсэг ажлын маань нэг хэсэг юм байгаа. Тэгээд энэ цэцэрлэг энд баригдсанаар бол бас тодорхой хэмжээний айл өрхийн нийгмийн асуудал шийдэгдэнэ. 60 хүүхд цэцэрлэг гэдэг бол нэг багийн хэмжээнд бол тийм их бас бага асуудал биш ээ гэж бодож байгаа. Тэгээд одоо улс орны эдийн засгийн амьдрал бас жоохон эдийн засгийн нөхцөл байдал жоохон хүнд байгаад холбогдуулаад бас улс орныг харж суухгүйгээр бас одоо хувийнхаа хөрөнгөөр одоо барьж байгаамаа энэ цэцэрлэгийг энэ 17 онд ер нь багтаагаад 100 ашиглалтанд оруулчих гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Энэ бол зөвхөн 2 дугаар цэцэрлэг явахгүй. Энэ газар нутаг өөрөө 2 дугаар баг, 4 дугаар баг гэсэн яг 2 багийн нутаг цэцэрлэг дээр явж байгаа учраас 4 дугаар багаас хойш бид нар бас боломжийнхаа гэрээр боломж олцоогоороо бид нар хүүхдүүд бас явуулнаа. Манай 4 дугаар багийн иргэдийн хувьд бол 1 дугаар цэцэрлэгт бол хүүхдийн одоо багтаамж маш их тааруутай хүүхдүүд одоо нэг ангид одоо 40 гаруй хүүхэд суралцж хүмүүжж байгаа ийм нөхцөл байдал одоо үүссэн ийм байдалтай байгаа. Тэгэхээр энэ хүү цэцэрлэг нэгдснээр 1 дугаар цэцэрлэгийн ачааллыг бууруулах 4 дугаар багийн 2 дугаар багийн иргэдийн одоо сургуулийн өмнөх насны хүүхдийн одоо сургуулийн өмнөх боловсролд хамрагдалт одоо нэмэгдэх ийм одоо давуу тал үүсэж байгаа баяртай байна. За энэ цэцэрлэг одоо байгуулагчны одоо дараах одоо орчны ногоон байгуулагчид төгчвөл цэцэрлэгийн дотоод орчны төгчвөлтөнд бол бас өөрийн одоо гар бие оролцож ажиллах болно гэдэг бас энэ ширэн бас хэлхийг хүсэж байна. Ер нь улаан суманд бол сургууль цэцэрлэгийн ангид өргөл бол нэлээд их бий. Тийм учраас бас үеийн хөрөнгөөр энэ цэцэрлэг барьж байгаа явдал бас манай ард иргэдүүд бас их тааламжтай үйл ажиллагаа болж байна. Багийнхаа иргэд төрөлд төлөөлөлт одгээрэлтэй маш их баяртай. 60 хүүхдийн цэцэрлэг барьж өгч бас энэ 2 дугаарынхаа ажилтгаатай уулзаж байгаа баяртай байна. За энэ хүү цэцэрлэг баригдсаар за 2 болон 4 дугаар багийн одоо сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж чадахгүй байгаа төрийн цэцэрлэгүүдэд хамрагдаж чадахгүй байгаа хүүхдүүд бол суралцах боломжтой юм. Доотлон 60 хүүхэд за дээдлэн бол 80 хүүхдийг бол хүлээн авах чадaltaа энэ хүү цэцэрлэг бол энэ онд бол 2017 онд багтаад бас үйл ажиллагаагаа эхлүүлэх нэ. Дараагийн мэдээ Улаан сумын мэдлэгийн хүүхдийн паркийг менежментийн хувьчлалаар ажихуй нэгжид шилжүүлснээр тухайн байгууллага бүх засвар шинжилгээг хийж өнгөрсөн 26-ны өдрөөс эхлэн үйл ажиллагаа эхлүүлсэн. Тэгвэл өнөөдөр аймгийн удирдлагууд тухайн паркийн үйл ажиллагаатай танилцсан байна. За тэр Улаан сумын өмч чуулга одоо хүүхдийн паркийг менежментийн хувьчлалаар бол нэг ажихуй нэгжид бол хүлээлгэн өгсөн байдаг, хувьчилсан байдаг. Тэгэхээр тухайн ажихуй нэгж маань одоо паркийн одоо бүх тоглоомыг бас засварлаж сэргээж янзлаад за хүүхдийн баяр болгож байгаатай холбогдуулан мөн хүүхдүүдийн одоо хичээл сургалтад одоо амрахж байгаатай холбогдуулаад одоо паркийг одоо 26-ны өдрөөс эхлээд ажиллуулж эхэлсэн байдаг. Тэгэхээр өнөөдөр бол тус паркийн одоо үйл ажиллагаатай за тоглоом тоног төхөөрөмжтэй бол аймгийн удирдлагууд, аймгийн засвар бат сайхан, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урдын дарга Насанбат тэргүүтэй одоо аймгийн төлөөлөгч, тэргүүлэгчид за Улаан сумын удирдлагууд бол танилцаж за тухайн одоо менежментийн хувьчлалаар авсан одоо байгууллагын төлөөлөлтөд уулзаж за цаашид хийж хэрэгжүүлэх үйл ажиллагаатай танилцаж за мөн цаашид хийж хэрэгжүүлэх ажлын талаар бол зөвлөмж чиглэлийг бол өгч ажиллаа. За манайхыг одоо энэ менежментийн хувьчлалаар манай хүүхдийн паркийг ажиллуулахар болж байгаа. Манай хүүхдийн парк нь одоо ажиллагаа ер нь жигд явагдаж байгаа. Нэг хоорондоо мэргэлдэг машин тэр нэг мэлхийн хоёрт ажиллахгүй байгаа. Бусд нь бол ерөнхийдөө ажиллаж байгаа. Цаашд бол аймгийн дарга нар одоо ирээд виза хараа явуулаа. Цаашд бол ер нь сайжруулад өшөө гоё болгож ажиллуулах тийм арга хэмжээ авч явж байгаа. 6 сарын 1-нд хүүхдийн баяраар бүгдээр ирж хүүхдээ баярлуулаарай, манайхаар үргэлжлүүлээрэ. Цаашид бол ер нь өшөө гоё болгоно. Өшөө хүүхдүүдийн сонирхол татсан одоо зуны амралтын хүүхдүүд амралтынхаа үеэр ирээд өшөө сонирхол татсан тоглоомууд за энэ саксны тэмцээн, янз бүрийн тэмцээнүүд явагдана. Үйл ажиллагааг бол улам гоё болгоно. Ард иргэдийнхаа төлөө сэтгэл ханамжтай гоё болгож ажиллах зорилго тавьж ажиллаж байгаа. Хүүхдийн парк зөвхөн 100-д ажилладаг шүү дээ. Тэгэхээр өвөл зүүн
зонгүй ажиллах боломж хэр байдаг юм бол эндээ судалж үзсэн. Уйлд бол ер нь Мерсэн хотог ажиллуулах юу, мөнгөний авилга одоо энэ Хүүхдийн паркн дээр хийх тийм зорилго тавина ажиллаж байгаа. За тэр аймаг орон нутгийн удирдлагуудын зүгээс бол цаашид тухайн хүүхдийн паркийг за өвөлд зунгүй ажилуулах тал дээр бас тухайн компани одоо аж ахуйн нэгжийг бол бодлого төлөвлөгөөгөө боловсруулж ажиллаач гэсэн үүргийг бол өгч байна. Ер нь одоо цаашид өвөлдөж гэсэн тухайн парк маань за мөсөн котог хотхон хэлбэрээр бол үйл ажиллагаагаа явуулах боломжтой гэдгийг мөн бас тухайн аж ахуйн нэгжийн зүгээс бол өгч байгаамаа. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн ээлжид 5 дугаар хуралдаанд төлөөлөгчдийн 92.8% эрсдэлтэйгээр хуралдаж нийтээ 3 асуудлыг хилцэж баталсан байна. Тодорхойлбол 2017 оны төсвийн тодтгол, архи согтруулах хундаа, худалдаалах болон түүгээр үржлэх тусгай зөвшөөрөл олгох журам, аймгийн гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийг ажиллах журам бүрэлдэхүүн зэргийг хэлэлцэх төлөөлөгчдийн ихэнхийн саналаар баталлаа. MBC News мэдээллийн хөтөлбөрийн тодруулах булангаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн ээлжид 5 дугаар хуралдааныг тоомлон хүргэж байна. Гяванбаатарын талбайн засвар 5 дугаар сарын 30-нд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн ээлжид 5 дугаар хуралдаанд төлөөлөгчдийн 92.8% нэрстэйгээр хуралдаж нийт 3 асуудлыг хилцэн батллаа. Тодорхойлбол 2017 оны төсвийн тодтгол, архи согтруулах хундаа, худалдаалах болон түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөл олгох журам, аймгийн гэмт хэрэгээс үржилсэн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн ажиллах журам бүрэлдэхүүн зэргийг хилцсэн юм а. Хуралдаанаар хамгийн ихэнд 2017 оны төсвийн тодтголыг хилцэн санаа бодлоо солилцлоо. Анх 12 дугаар сард аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар Увс аймгийн 2017 оны төсвийн орлогыг 58 тэрбум 723 сая 583 мянга 400-аар баталж байсан бол энэхүү тодтголоор 58 тэрбум 644 сая 833 мянга 200 төгрөгөөр батлагдж 78 сая 750 мянга 200 төгрөгөөр танагдсан бол сумын төсөвт оруулах орлого 60 саяар нэмэгдэжээ. Үүнд бусад татвар 60 сая төгрөг, ангийн зөвшөөрлийн хураамж 60 саяар нэмэгдэж батлагдлаа. Тэгвэл 2017 оны аймгийн төсөвт оруулах орлого анх 5 тэрбум 527 сая 195 мянга 200 төгрөгөөр батлагдж байсан бол энэхүү тодтголоор 5 тэрбум 700 сая 714 мянга 100 болж 173 сая 518 мянга 900-аар нэмэгдлээ. Үүнд татварын орлого 145 сая 233 мянга 900 төгрөг, цалин хөлс түүнтэй адилах орлогын татвар 41 сая 822 мянга 300 төгрөг, хувь хүний орлогын албан татвар 103 сая 411 мянга 100 төгрөг, татварын бус орлого 28 сая 285 мянга 200 төгрөг, нэр заагдаагүй бусад орлого 27 сая 95 мянга төгрөгөөр нэмэгдсэн бол тусламжийн орлого 312 сая 269 мянга 100 төгрөгөөр танагдсан байна. Харин аймгийн орон нутгийн хөгжлийн сангаас сумдын орон нутгийн хөгжлийн сан 1 тэрбум 483 сая 381 мянга 400 төгрөгийг анх баталж байсан бол төсвийн тодтголоор 1 тэрбум 167 сая 300 мянга 200 төгрөг болж 316 сая 351 мянга 300-аар танагдлаа. Үүнд сумдын хувьд авч үзвэл анх баруун төрөө суманд 18 сая 134 мянга төгрөг хуваарлагдж байсан бол энэхүү тодтголоор 15 сая 173 мянга 100 болж 2 сая 960 мянга 900 төгрөгөөр танагджээ. Тэгвэл Бөхмөрөн сум 6 сая 645 мянга 700 төгрөгөөр, Давс сум 11 сая 856 мянга 600 төгрөгөөр, Зүүн Говь сум 13 сая 113 мянга 200 төгрөгөөр, Малчин сум 7 сая 894 мянга төгрөгөөр, Түргэн сум 333 мянга 900 төгрөгөөр, Цагаан Арган сум 14 сая 58 мянга 900 төгрөгөөр тус нэмэгдсэн бол Завхуу сум 9 сая 720 мянга 200 төгрөгөөр, Зүүн Ханга 5 сая 709 мянга 400 төгрөгөөр, Наранбулаг сум 42 сая 17 мянга 400 төгрөгөөр, Өлгөө сум 18 сая 769 мянга 400 төгрөгөөр, Өмнө Говь сум 23 сая 177 мянга 300 төгрөгөөр, Өндөр Ханга 13 сая 142 мянга 700 төгрөгөөр, Сагил сум 2 сая 590 мянга 700 төгрөгөөр, Тис сум 2 сая төгрөгөөр, Ховд сум 2 сая 200 мянга 100 төгрөгөөр, Хиргас сум 17 сая 285 мянга 900 төгрөгөөр, Улаангом сум 6 сая 200 төгрөгөөр тус танагджээ. ажлыг бол 330 гаруй сая төгрөгөөр засварлсан байдаг. Тэгэхээр одоо ингээд Гяванбаатарын талбайг ингээд хараад байхаар нөгөө 330 сая төгрөгийн хөрөнгө оруулалт маань хаашаалга болцсон юм гэмээр ингээд харагдаад байдаг. Тэр чинь засвар нь гэрэлтүүлэхтэй зам талбай за ногоон байгууламжтайгаа хамтдаа ингээд хийж үүсгэсэн байх ёстой. За тэгээд дахиад Гяванбаатарын талбайн гэрэлтүүлэг гээд 9 сая төгрөг дахиад нэмээд оруулаад ирчихсэн байгаа. Энэ өмнөх хийсэн хөрөнгө оруулалтын ажлын одоо хүлээж авсан үр дүн гараагүй шахан байхад дахиад нэмээд гэрэлтүүлэг 9 сая төгрөг тавьсан байна л да. Энэ одоо ямар учиртай юм бэ? Энэ талаар тодруулга мэдээлэл авъя. За мягмарцын төлөөлөгчийн асуултанд хариулъя. За Батганбаатар захиралтай дэвшил ус компани тэр 330 сая төгрөгийн ажлыг хийгээд хүлээлгэж өгөөгүй байгаа.
Энэ нь хоёр тусдаа газар юм байлаа. Нэг дахь газар нь наадлын хэсэг яг хөшөөтэй талбай хэсгийг бол одоо бүгд цементэн талбай байсныг нь хавтангаар хучаад тэгээд наанаас одоо цэцэрлэгт хүрээлэнгээд тэр хийх ажлын даалгавар нь 330 сая төгрөг. А цаана нь одоо энэ 9 сая төгрөг ямар учиртай мөнгө тавигдчихэд байгаа гэхлээр зэрэг цаана нь 3 объект дээр үед 28.8 сая төгрөгөөр тавигдсан. Нэг нь саксны талбай байж байгаа. За тэгээд худаг байдгийг, дахиад усан хөргөлөөр байдгийг, ард нь тэрний ахмадууд очиод өглөөд гимнастик хийгээд байдаг нэг хідэн төмөр тоног төхөөрөмж байдаг. Тэгээд энэ талбайг болохоор зэрэг жуудагийн ордон байгуулна гээд хашаагийн цуцаж аваад дахиад худаг нь одоо ажиллахаа байгаад байж байгаа. Тэгээд бид нэр энэ гаваны талбайг болохоор зэрэг нэг мөсөн одоо нэг талбай болгоод цаашаа үргэлжлүүлээд энэ үнийг дохижуулъя гэсэн. Яг одоо наадлынхаа хэсэг шиг тэр 330 сая төгрөг шиг тэр 9 сая төгрөгөөр хөрөнгө оруулалт хийж чадахгүй ч гэсэн 9 сая төгрөгөөр бай гэхэд тэр саксны шийдийг одоо сэргээгээд засаад за тэр худгийн засаж болох нь гэд мэрэгчлэнүүд нь үзүүлсэн чинь зэрэг худаг болвол ямар ч одоо шинээр худаг гаргахгүй болвол ямар ч найдваргүй ингээд төмөр чихээд эвдээ хийцэн байна гэсэн. За хашаагийн нэг газар аваачаад өөр нэг хашаа болгоод барьсан байдаг гэсэн тэр хашааг нь буцааж авчир тавиад тэгээд энийг ямар ч байсан нэг хүмүүсийн бас одоо тэнд суудаг тогтоо бас нэг ногоон байгууламж болгоод засчаа. Дээр нь одоо Mobicom мос бас одоо энд нь Wi-Fi орчин үүсгээд хүүхдүүд тоглодог, хүмүүс оройд суудаг. Тэгээд тэр саксны талбайгийн янзлаа тэр нэг ерөнхийдөө бол тэр ногоон байгууламжийг бас жаахан сэргээгээд тэгээд нэг мөсөн ингээд нэг л талбай болгоод засчи. За цаат нь бол арай одоо тэр 330 саяас 9 сая төгрөг 28 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн учраас арай жаахан наадахшгүй хэмжээнд засагдахгүй ч гэсэн ерөнхийд нь энэ талбайг бол нэг том талбай болгоод ашиглая. Аймгийн иргэдийн хурал засагтар аймгийн иргэдийн хурал 86.5 сая, засаг даргын хамгаалалт газар 108.1 сая, байгаль хамгаалах сан 15 сая, за засаг даргын нөөцийг 50 сая ч гэдэм ингээд зардлууд нэмчихсэн байна л да. Зардлууд нэмчихсэн. Тухайлбал саяны дээр даасрын төлөөлөгч асууж байгаа хувийн хэмжээний сургуулиуд магадгүй энэ нэмэгч байгаа 200 сая төгрөгөөс тэр хувийн хэмжээний сургуулиуд одоо өмнө нь өгсөн материал дээр хувийн хэмжээний сургуулиудыг 51 сая төгрөг нэмээд өгсөн байна. Гэтэл өнөөдрийн өгсөн тодорхойлын материал дээр дахиад та нар хасаад ороод орчих. Тэгэхээр энэ зардлуудаас яагаад шилжүүлж болох вэ? 80 сая төгрөгийн цалингийн асуудал байгаа. 20 сая төгрөгийн бензиний асуудал байгаа. Цалин хөрөхгүй байгаа. Тэгэхээр 12 сар 11 сарынхаа цалинг урагшаа татаад аваад ирчихсэн одоо цалингаа тавьж байгаа. За бензиний асуудал төр бол 16-нд 60 сая төгрөгийн бензиний төсөвтэй байсан бол 17-нд 20 сая төгрөгийн бензиний төсөвтэй болж 3 дахин буурсан. Одоогийн байдлаар бензиний өрөөс 9 ч гэсэн явж байгаа. Тэгээд эндсэндээ бол ер нь за нэг өнгөрсөн оны түвшинд 60 сая төгрөгийн тээвэр шатхуун зардал хамаагүй. Ядаж 75%-лээд 40 сая төгрөгийн бензиний төсөвтэй бол энэ оныг одоо хэмнээд гарчия гэж байгаа. 5 дугаар хуралдаанаар хилцсэн дараагийн асуудал бол архи согтуурал хундаа худалдах болон түүгээр өршлөх тусгай зөвшөөрөл олох журмыг хилцсэн юм. Тухайн журмыг архитект согтуурахта тэмцэх тухай хуулийн хүрээнд боловсруулснаа хууль зүйн хилцээс тайлбарлаж байгаа юм а. Улаан өмсмийн хэмжээнд 300 орчим архи согтуурал хундаа худалдах, түүгээр өршлөх тусгай зөвшөөрөл өгөх хэсэг ажиллаж байгаа нь цаашид улам боловсруулгүй журам баталж энэ хавтгай олгосон зөвшөөрлийг цэгцлэх шаардлагатай байгаа дээр төлөөлөгчид санал нэгтэй байсан юм а. Зарим төлөөлөгчид архины зөвшөөрөл олохдоо газар нутаг хүн амын тоог үндэслэн квот тогтоож өгөх шаардлагатай гэдэг саналыг хэлж байлаа. Мөн төлөөлөгчид аймгийн Монгол бичгийн дэд хөтөлбөр батлагдсантай холбоотойгоор архи худалдах болон түүгээр өршлөх тусгай зөвшөөрөлтэй цэгүүдийн хаягийг кирилл болон монгол бичгээр бичсэн байх шаардлагатай. Хэрвээ ингэж хаягжуулсан цэгийн тусгай зөвшөөрлийг сунгаад явдаг байх, зохицуултыг төсв журманд оруулж өгөх саналыг хэлж байсан юм а. Ингээд энэхүү асуудалтай холбоотой төлөөлөгчдийн онцлог санал болон асуултуудыг хүргэж байна. Энэ орон нутгт одоо баруун бүс аймагт ганц одоо архи үйлдвэрлэдэг үйлдвэртэй манай аймаг л та. Энэ орон нутгийн компанид жах нэг одоо юу гэдэг орон нутгийн компанийхаа архи цогтууруулах хүндэг одоо зарсан тохиолдолд ч юм уу хурдан шуурга ч юм уу тийм нэг давуу ирэх ямар нэгэн байдлаар давуу ирэх олох боломж байд юм болов. Нөө нэг зөвшөөрөл авахт нь ч юм уу заа нэг шаардлага ч юм уу иймэрхүү нутгийн брэнд зарсан тохиолдолд одоо энэ дэлгүүрт одоо жишээ нь хурдан шуурхаа зөвшөөрөл гаргах ч юм уу эсвэл зөвшөөрөл өгөн ч гэдэг юм уу нэг тийм
ямар нэгэн байдлаар тийм шаардлага тавьж болох уу гэдгийг асуумаар байна л да. Нэг хэрэгцээ байгаас хойш орон нутгийн хувийн хэмжигсэн ажилтал байг л дээ. Нар хуулиас давсан зохицуулалтыг энэ журмаараа зохицуулж өгсөн болоод яам дээр очиод бүртгэхгүй юм байдал үүсэх учраас энийг оруулж өгөх боломжгүй. Харин зүгээр бодлогоор тусгай зөвшөөрлөө авж байгаа аж ахуй нэгжүүдэд найлуулах орон нутгийн үйлдвэрлэлийг дэмжих талаас нь комиссийн зүгээс бол зөвлөмж болгож өгч болох юм аа. Хорооны дүгнэлтэн дээр гарч байгаа тэр сургуулийн орчин гэдгийг одоо яг яаж хязгаарлаж байгаа юм бэ? Ямар орчин гэдгийг яаж үзэх юм бэ? Энэ тал дээр тайлбар авахыг хүсэж байна. 2017 онд гарсаар засгийн газрын хуралдаанаар архин согтууруулалтад тэмцэх чиглэлийн асуудлыг авч хэлэлцээд нормативыг тогтоохыг хүнс хөдөө чухал сайдад даалгасан ийм тогтоол гарсан байж байгаа. Яг өнөөдрийн байдлаар бол норматив тогтоосон тушаал нь бид бүхний гар дээр ирээгүй байна. Тийм учраас яг Хунамын тоонд харьцуулаад норматив тогтоох боломж яг одоогийн байдлаар байхгүй байна. За дараагийнх нь сургуулийн орчин гэдгийг бол бид нар журмандаа орчин гэж нэмж оруулсан байж байгаа. За хуулийн дээрээ бол яг хүүхдийн цэцэрлэг сургууль сувлын газарт архи согтууруулах хундаа худалдахыг хориглоно гэсэн бүр хориглосон залтан дээр байж байгаа. Тэгэхээр бид нар газарт гэдгийг нь бүр гадагшаа нөгөө орчны бүс гэдгээр нь орчинд гэдэг байдлаар бид бүхэн оруулж өгсөн байж байгаа. За тэгээд төлөөлөгчдийн сандууд бас ингээд нөгөө хуулийн хүрээнд гэдэг ерөнхийдөө байхгүй болж жишээ бол байна л да. Тэгээд сая алтан чулуун төлөөлөгчийн хэлж байгаа тэр салдыг оруулаад өгчлөлтэй насан батарга. Одоо бүгд л одоо гэрэлтүүлэхтэй хаяг хийх юм байна. Гэрэлтүүлэгтэй хаяг гэдэг маань одоо би араан зангидаад цаана нь одоо лед гэрэлч юм өдрийн гэрлүүд хийгээд хулдаасан тийм хаяг хийчих боломжтой л да хэм төсөр аргаар. Тэгээд бид бол сая Монгол бичгийн хөтөлбөр баталсан шүү дээ. Тэр Монгол бичгийн хөтөлбөр батлахдаа бид энэ албан аж ахуй нэгж албан байгууллагын хаягуудыг Монгол бичгээр одоо бичих ёстой гэдгийг тавьсан байгаа. Тэгэд энэ 300 одоогийн байдлаар энэ 356 цэг чи ядаж тэр Монгол бичгээр ядаж хаягтай болчихъя л да. Кириллээрээ бас байж болно. Хажуудаа Монгол бичгээрээ дахиад тавьчихад бол нэг тийм асуудал үүсэхгүй байх гэж бодож байна. Тэгээд бас айл талынхаа юмнуудаа бидэхэд уйлдуулаад энэ дээр Монгол хэл дээр кирилл бичгээр Монгол бичгээр гэдэл нэмээд оруулаад өгчээ. Одоо төлөөлөгчдөө ядаж нэг саналаа энд оруулаад яачил. Ийм саналтай. 5 дугаар хуралдаанаар хэлэлцсэн сүүлийн асуудал нь аймгийн гэмт хэрэгээс өршлөн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн үйл ажиллагааны чиглэл болон бүрэлдэхүүнийг хэлэлцлээ. Тухайн гэмт хэрэгээс өршлөн сэргийлэх аймгийн салбар зөвлөлийн бүрэлдэхүүнд дараагаар аймгийн иргэдийн төлөөлөгч дугуурлын дарга, нарийн бичгийн даргаар хууль эрх зүй хэлэлцийн дарга, гишүүдэд аймгийн засаг дарга, аймгийн иргэдийн төлөөлөгч дугуурлын мэргэжилтэн, эрүүгийн хэргийн анхан шатны шүүхийн ерөнхий шүүгч, аймгийн прокурор, цагдаагийн газрын дарга, шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын дарга, хэдийн цэргийн тэг 245 дугаар ангийн захирагч, эрүүл мэндийн газрын дарга, байгаль орчин аялал жуулчлалын газрын дарга, мэргэжлийн хяналтын газрын дарга, гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газрын дарга, онцгой байдлын газрын дарга, цагдаагийн газрын олон нийтэд харилцаа халуурны ахлах байцаагч гэсэн 14 хүний бүрэлдэхүүнтэй байсан бөгөөд хурлаар иргэдийн төлөөлөгчдөө хурлын хууль зүйн хорооны даргаыг тус зөвлөлд оруулах, мөн тус зөвлөлийн гишүүн болох аймгийн иргэдийн төлөөлөгч дурлын мэргэжилтнийг зөвлөөс гаргах хэсэг асуудлаар хэлэлцлээ. Ингээд аймгийн иргэдийн төлөөлөгч дурлын мэргэжилтэн тус зөвлөлөөс гаргаж, нэмж иргэдийн төлөөлөгчдөө хурлаас иргэдийн төлөөлөгч дурлын хууль зүйн хорооны дарга төлөөлөгч Баттуулгыг зөвлөлийн бүрэлдэхүүнд оруулж, тус зөвлөлийг 14 хүний бүрэлдэхүүнтэйгээр батлаа. Хэлцэх асуудлын хүрээнд төлөөлөгчид аймгийн гэмт хэрэгээс өршсөн сэргийлэх салбар зөвлөл зарим асуудал дээр анхаарлаа хандуулахыг хүсэж байсан юм. Жишээ нь нийгмийн дунд айдас төрлөөд байгаа газ үнэрлэж мансуурах явдал Улаанбаатар хотод гарч байсан бол саяхан манай аймагт 4 залуу газ үнэрлэж байгаад нэг нь газар дээрээ амиа алдсан харамсалтай хэрэг гарсан. Иймээс цаашид энэ төрлийн үйлдэлээс иргэдийг өршсөн сэргийлэх ажлыг зохион байгуулж ажиллахыг санал болгож байсан юм а. Ингээд хэлцэх асуудлын хүрээнд төлөөлөгчдийн зарим нэг асуултууд болон саналуудыг хүргэж байна. Тэр асуудал дээр болохоор одоо энэ гэмт хэрэгээс өршсөн сэргийлэх салбар зөвлөл маань энэ орон сууцнуудын хуучны орон сууцнуудын футбол дээвэрлүү гардаг асуудлуудыг өгн хааж өгмөр байдаг. 64 футбол руу бол хүмүүс орж архитах явдал нэлээд их байгаа. Бас газ авч орж хөгтөд үнэрлдэг гэсэн мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ футболуудыг дээвэртэй намд хаагаад цоожилт юм уу тэр нэг сөг байгуулна гэдсэн тэр асуудал нь болсон юм бол тэр нь байгуулах боломжгүй бол ямар байдлаар энийг нь хариуцах юм тэгээд яаж игээд энийг битүү цоожтой болохгүй бол энэ рүү хүмүүс орж тэр далд газар юу хийж байгааг нь бид нар мэдэх боломжгүй л дээ. Тэгэхээр энийг бас та бүхэн анхааралтай авч цааш нь уламжлах нь зүйтэй байхаа.
Боровслын тухай бас янз бүрийн ойлголттой хүмүүс өөрийнхөө ойлголтыг ярьж байгаа шиг. Энэ бас нэг жоохон дуурахгүй болохгүй юм шиг санагдчих. Ер нь энэ алтны тухай Монгол улсын хэмжээнд 2000 оноос ахуулаад за 96 оноос нэг алтгад хөдөлгөөрөж эхэлснээс хойш ерөнхийдөө Монгол улсын хэмжээнд бол нэг нэр томьёо гарч ирсэн бол нинжа гэдэг. Энэ нинжа бол өөрийнхөө одоо зөвлөлд нь одоо нөхөрлөг зохион байгуулалтанд ороод өнөө хүрсэн. Энэ одоо манай Увс аймгийн хэмжээнд бол бараг 20 жил энэ хойр алт олборлаад амжиргаа амжуулаад ингээд явж байгаа. Өнөөдөр яагаад эдгээр тэнд ажиллах гэдэг бол асуудал байгаа. Энд өнөөдөр компани болгонд ажилчин ажил алга шүү дээ. Бүгд ажлын байргүй. Бүгд орлогогүй. Одоо бид нар чи хаанаас юу болж яаж амьдрах хэвтэй юм бэ? Энийг яг бид нар сум орон нутагч аймагч бүх юм зогцоод энэ хүмүүсийг амь боломжтой хэлбэрээр нь одоо ажиллах хичээх хэрэгтэй шүү дээ би дотор ойлгож байгаа. Яг сум бол дэрэг хаагаад байх юм байхгүй. Өсөлтийн үед чи урд талд нь энэ сөхөчрахын үед ч ажиллаж исэн, цолонгийн үед ч ажиллаж исэн. Төгсөлтийн үед гарч ирээд ажилддаг гэсэн юм байхгүй шүү дээ. Одоо хууль эрх зүй дотоод хэрэглэлтийн хорооны дарга гэсэн ороод цагдаагийн газрын орон нутгийн олон нийтийн харилцаа ажил хариуцсан ахлах байцаагч нь оруулах гэсэн ийм санал дээр санал төрөөч. За саяны миний танилцуулснаар аймгийн үнэндээ бол аймгийн эрдэнэ төвийн суралт мэрэгжилтний оронд хууль эрх зүй дотоод хэрэглэлтийн хорооны даргаыг оруулах гэсэн хувилбараар дэмжиж байгаа төлөөлөгчд гараа өрнө. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн дурлалын 7 дахь удаагийн сонгуулийн ээж 5 дугаар хуралдаанаар дээрх 3 асуудлыг хэлэлцэж төлөөлөгчдийн ихэнхийн саналаар баталсан юм а.